Ахан бид нар өнөөдөр Goimon-гийн челленж хийнэ. Видео хийчихвээ. Видео хийсэн. Хай. Видео хийчихлээ да. А. Миний царайл илгүй на. Ой, махан байна. Ой, тасо. Э, най бүрүүлсэн. Шаа өгч байгаа юм шиг итгэе. Ой, махан байна. Чиний гомд чин таарч шүлжэн багцсан шүү. Харин тийм ээ, яг. Тэгээд л аа. Эсвэл мөлөөс шүү. Тэ надад шүл өгнө. Урамтайг юм итгэе өстэй. Мэдчин, мэдчин. Хөөе, чиний хараа жоох юм. Чи нүгэд. Дэгэл ба хамира цохи гэрэ дэгэл дурч би. Йоо, бууса. Авшах. Давсраг дуугүй гартаа. Хасуу. Эцэс бүгдээр жижиг хаягаар чинь тэг намаа гар. Зоорыг үгүйсэн бэ. Чем рота яа нөх юм бэ? Зүгээр ичээч дүүлсэн. Тэгэхээр миний хайр мэгтдээ. Харин л. Йоо. Амар яаж идэв дээ? За би тоо шууд уу. Намсрагийн хайр нь баг байгаа. Тийм учраас энэ маань ахиад жоохон нэмэн. Сүл жоохон нэмэн. Би илүүгээр ясаа. Энэ амар ясаа. Хөдлөө ирж байгаа юм байна. Хайр нь. Гайвын гэрхэн. Энэ юм дээр 32-оор ирсэн. Гайвын гэрхэн хутлаа. Шаад хутлаа. Үз амар хийсэн. Энэ бич гэж тэгэж генерик байх ёстой юм байна да. Яа. Ойто. Гараа. Явлаа. Өйдөө. Өйдөө. Йоо. Эндэр чи байна. Тэгээд юу сан тэжээ. За тэгээд үчи.